か言ったら。За өөр илүү тодруулах асуулт байна уу? Ойлгоогүй юм. Тодруулах шаардлагатай зүйл. Мөн бидрээс тэгвэл зүгээр байна гэсэн хүсэлт байна уу? Модераторудаас. Би нэг бас нэг асуулт асуумар санагдлаа. Одоо ингээд Ерөөлийн хааныг бид нар одоо монгол хэл дээр ингээд орчуулсныг хаяа уншдаг л да. Энийг одоо төвдөр уншаад авах хэрэгтэй юм уу? Тэр нь илүү айл чадвартай байдаг юм уу? Яа гэм бол? Оо, монголоор уншаад одоо тий уншиж байвал монголоор л уншаад зүгээр. Яагаад вэ гэхээр тэг илүү ингээд сэтгэл тодорч үгэн штэ монголоор уншин бол тэр нэг зөригдлийн одоо жишээлбэл энэ гишүүн 7 гишүүнд мөргөлийн үйлс бол зөриг бүгдийн ингээд өөрөө зөригдлийн уран болгож бий болгож ингэж бод төсөлж уншиж байгаа штэ. Тэгэхээр ер нь нэг шаргуун гээд ургуулн одоо бислэх ургуулн бодож бислэж уншихад монгол нь илүү төхөнтэй бол за яг төвдөр уншиж чаддаг бол төвдөр уншсан болно тийм ээ. Тэгтээ тэгээд юу гэхээр монголоор ч уншсан, төвдөрч ч уншсан яг л одоо энэ утга төр чигээрээ ялгарч байгаа учраас ер нь нэг тийм монголоор унших, төвдөр унших хоёрын ялгаа нь нэг тийм тэтэл гарахгүй хаа л гэж бодож байна. Тэгэхээр ер нь чад аль чадхаараа л уншсан. Аль нь одоо илүү сэтгэлд тий бууж ин тэрүүгээр нь унших хэрэгтэй. Монголоор нь уншаад монголоор нь бууж ивэл монголоор унш. Тий монголоор уншаад бүгдийг ингээд ойлгомжтой уншаад чадчихвэл монголоор сайн унш. Төвдөр нь уншаад тэгээд ингээд тэрийг яг нь одоо юу гэдэг тий бодож ингээд чадчихвэл төвдөр унших. Ер нь бол яг энэ хоёрыг хоёул ингээд уншихад бол тий төвд монголын тий ялгамжаа олж үзэх байхгүй хааж. За асуулт байхгүй юм байна тийм ээ. Лам маань одоо хөцөлтэй байгаа юу? Тий, одоо би ингээд ирэхэд гарах. Ингээд гарах